хуулийг дэмжиж байгаа ингээд нийтийн холбоонд ажиллаж байгаа улс маань нийтийн болон хуулийн эрх ашигийг ялгаж салгая. Одоо тодорхой болгоод гээ. Тэгээд энэ шатрагаас за энэ хариуцлагыг дээрээс нь эхлэе гэдэг энэ ерөнхий сайд одоо манлайл үзүүлээд ингээд одоо өнөөдөр хүртэл хуулийг танилцуулж байна. Ингээд засгийн хаан газрын хийж байгаа ажил бол бүрэн дэмжиж байгаа. За тэгвэл бид нар нэг асуудал яа. Одоо хууль хийхэд бид нар яах гэж хууль хийгээд байдгийг ингээд тоог үзэж байгаа бол хангалттай тоотой хуультай тийм ээ. Тэгэхээр бид нар энэ хуулийн зорилго бол бид нар одоо тэр төрийн энэ авилах хэл гахвал гэдэг хэмээг л салья. Энээс л одоо энэ төрийг холдуулъя л гэж ингэж зорж байгаа. Энэ чиглэл бол энэ хууль бол хашилбагдлаа үр дүн гаргах байх л гэж энэ хуулийг хийх гээд энэ одоо цөмөрсөн батлахгүй сууж байгаа. Сонсоо сууж байгаа. Тэгэхээр зэрэг хамгийн гол яг энэ хуулийг ингээд хийгээд хэрэгжүүлээд явахаар зэрэг цааш нь одоо ойлгомжтой энд ажиллаж байгаа хүмүүс маань бизнес хийж болохгүй. Эхнэр хүүхэд нь эрүүл мэндийн бизнес хийж болохгүй. За болж байна. Одоо бусад орны жишг энэ зах зээлийн чиг баримжаатай орнуудын жишгээр бол одоо 25-30% нь төрийн оролцоо байна. Эдийн засгийн төрийн оролцоо нь ийм 30% одоо 25-30 орчим хувь бол ер нь дундаж юм байна. Энэ олон улсын жишгийг харахад. Тэгтэл манай Монгол за энэ төрийн эдийн засгт оролцож байгаа оролцоо төрийн өмчтэй компаниудын оролцуулах юм бол одоо 60 явах гараж ирсэн хэд болсон бөө мэд. За 16 онд гэхэд онд гэхэд бол одоо энэ янз бүрийн таваранд 16 он гэсэн баха. Энэ үдлөөр төрийн өмчтэй компаниудын үнэлгээ гаргахад одоо баг дотоодынхоо нийт бүтээгдэхүүнээс илүү үнэлгээтэй байна гэсэн юм одоо үнэлгээ гаргасан байдаг юм байна. Тэгээ одоо хэдч болсон үнэлгээ нөсчил байгаа ойлгүй бүх юм ингээд үн анш инфляци явж байгаа үед бол тэдний үн явж л байгаа өсчил байгаа. Тэгэхээр зэрэг энэ эдийн засаг чинь одоо ингээд төр нь ингээд 60% нь одоо 70% ч юм уу ингээд бод тоогрохоор зэрэг төр нь эдийн засаг ингээд хувийн шивчлийнхаа шахаад гаргачлаа. Төр энэ эдийн засаг тэр чигээр нь авч явахаар болчихлоо шүү дээ. Тэгэхээр энэ төрд нь одоо орж ирээд ямарч бизнес хийдгүү бизнес толбогдож болохгүй улсууд байна энэ шийдвэрүүдийг гаргаж явах юм байна. Тэгэхээр зэрэг бид нар уулын хуулийг хэрэгжүүлээд энэ төр одоо энэ хувийн ашиг сонирхлын төрөөсөө төрийнхөө нийтийн ашиг сонирхлоос нь ялах гэж байгаа бол уул нь хувийнхаа энэ салбарыг дэмжиэд эдийн засгт оролцоог нэмэгдүүлээд төрийнхөө оролцоог багасгаж явуу. Энийн цог хуя гэдэг төрөө ерөнхий сайд хэлж байна. Энийг бол одоо 100% дэмжиж байна. Тэгэхээр энийг бид нар аль аль талаас нь зөвхөн энэ хуулийг гаргачаад тэгээ үр дүнгийг хараа зогсож явахгүй. Энэ хуулийг гаргаад зэрэг нөгөө талаасаа одоо энэ төрийн өмчтэй компаниудаас хувьчлах. За одоо олон нийтийн компани болгох. Ард түмэндээ одоо нээлттэй ард түмний одоо нийтийн өмчлөлтэй компаниуд гэдэг нь жинхэнэ эзэнт нь тэр хувьцаагийн нөгөө эзэмшүүлээд тэдний компанийхаа үйл ажиллагаанд оролцоод ингээд явдаг боломжийн нэгэд энэ жинхэнэ олон нийтийн одоо энэ паблик компани болгож явах энэ чиглэл рүү нь явуулж энэ төрөөс жоох энэ бизнесүүдэд багасгах ажлын цог хийгээд яваад ямаар байгаа юм. Энийг бол одоо яг зэрэг хийж явчиж энэ ажлын энэ хуулийн одоо гарсны хэрэг гарч энэ авилах хэл ахвалсан төрийнхэн маань төрийн өндөр албан тушаалтай улсууд маань энэ сонгогдсон гишүүд маань засгийн газрын гишүүд маань хол байх аа гэж бодож байна. Дээрээс нь бас хариулсан дараа тодруулах шаардлагатай гэж үзвэл асан. За Монгол Улсын ерөнхий сайд оюутны асуултанд хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. За бизнес бол хийж болно гэж байгаа шүү дээ энэ хуулийн дээр гагцгүй төрийн тендерт л орж болохгүй гэдэг л цаг. За хоёрдугаар төр том байна. А энийг одоо багсгаж за хувийн өвчлөл хөрөнгө оруулалтын орчноор л илүү тэлнэ. За төрийн албан хаагчдаа ч гэсэн бидний хувьд цалинган нэмээд а цомхон чадварлаг юм одоо бүтцэдтэй байх юм одоо реформыг хийнэ гэдэг энэ агуулгыг ингээд давхар явж байгаа. За өнөөдрийн бас орж ирж байгаа энэ хууль батлагдаад ингээд заагдлагдчихвал энэ өөрө парламентийн нийт дуур амьсгал өөрөө
хувийн өвчлөөр гарах тал дээр маш том юм хөшүүрэг бол. Хөшүүрэг бол. Тэгэхээр явбал цаашлаад одоо энэ төрийн өмчит компаниудын асуудал нэгдхийн нэгтгээд за зармиг нь одоо олон улсын менежменттэй болгоод ингээд явахын асуудлуудыг бол бидний хувьд бол хийгээд явж байгаа. За одоо бас энэ дээр бид нар хамтдаа л ойлголцох ёстой асуудал. За юу дэж бид нар хөрөнгийн бирж дээр энийг хийчлээ. За хөрөнгийн бирж маань өөрөө цаашдаа энэ асуудлуудыг гаргаж одоо шийдэх юм гол байгууллага маань өөрөө одоо олон нийтийн асуудал одоо олон нийтийн IPO хийгдэх асуудал амжилттай хийгдлээ. За төрийн банк одоо ингээд хийгднэ. За мяттай холбоотой асуудлуудыг бидний хувьд бол оруулаад их хурлаар бол гаргацсан байж байгаа. За одоо бид нар энэ таван толготой холбоотой асуудал, энэ уул уурхайтай холбоотой асуудлууд төр менежментиг нь яаж авах уу гэдэг асуудлыг бид нар намар улсын хурлаар оруулж ирч нэлээн ярина. Тэгэхээр өнөөдөр бид нар ярьж байгаа зүйлээ яг тэр үедээ л илүү их тийм зөргөттэй улсын хурлын гишүүд маань засгийн гатрын энэ ажлуудыг бас дэмжиж өхийг та бүхнээс хичээнгүүлэн хүсье. Юу нэг хаврын чуулган, намрын чуулган дээр орж ирж байгаа энэ хуулийн чагсаалтыг та бүхэн харуул. Энэ бол дандаа л ийм суур реформын асуудал байна. Төрийн албан хаагчид маань гэсэн одоо цалингийн шатлал нь бараг 100 гаруй өөр цалингийн шатлалтаа явж байгаа шүү дээ. Тэгэхээр цалингийн холбоотой асуудлыг ярихлаар ингээд дөргилдөж хөчөөд байдаг. Сая үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр бас хуралдаад төрийн бүх байгууллагууд цалингийн нэг системтэй байна гэдэг ийм одоо зөвлөмжийг гаргасан. А одоо болохоор бид нар гурван талт хилцээрийн хүрээнд төрийн албан хаагчдын цалинг амьдралд одоо хөрхүүц хэмжээнд нэмэгдүүлэх. А гэхдээ энийг бид нар ойчин цаочин биш. Яг том хэмжээнд суур реформ хийх байдлаар. Төвтөртэй холбоотой асуудлыг бас суур реформ хийх байдлаар ингээд үйлдвэрчнтэй, ажил олгогч эцэгтэйгээ одоо хамтраад ярилцаад явах одоо ийм асуудлыг бол хийгээд явж байгаа. За нийгмийн даатгал өнөөдөр яригдж байгаа боловсролын багц хуульч бас тийм аргуулгатай байгаа гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр бидний хувьд одоо дахиад ярихад энэ бол 30 жилийн хугацаанд ололт амжилт, алдаа онон дээр тулгуурласан дүгнэлтэй л бидний хувьд хийгээд цаашдаа хэдүүлээ уус төрчихгүйгээр засаад явх нь л бидний хувьд бол маш их тийм чухал байгаа. Тэгэхээр хамтарч ярилцаал, ажлын хэсэг гараал, хоорондоо ярилцаал, уус төрийн намууд хамтраал зүг гэж байгаа зүйлээ хэдүүлээ цаг алдахгүй хийгээл шүмжэлтэй хандаал ингээл явчих юм зүйтэй. А мэдээж алдаа оноо гарвал түүнийгээ засаж залруулаад явчихна. Тэгээд арчсан нийгмийн нэг давуу тал ил тод болоод мэтгэлцэж ярилцах тусам зүг байгаа хандлага дандаа л ялдаг гэж амтай. Тийм учраас өнөөдөр бид нар нэгэнтэл нийгмийн дүгнэлт болохгүй байгаа тань эрх мэдлээ ашиглаад байна гэдэг ийм одоо дүгнэлт байгаа учраас энийг бидний хувьд энд хүрээд цаг тавиад шинэ хуудас эхлүүлэх нь та бидний хувьд бол хамтын одоо ийм зориг болж байна гэдгийг л. За маргааш үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг байнгын орооны болон чуулганы нэг